Эрхэм гишүүд ээ, Монгол Улсын засгийн газраас 2025 оны 9-р сарын 1-ний өдөр Улсын их хуралд өргөн мэдээлсэн Монгол Улсын 2026 оны төсвийн тухай, Үндэсний баялагын сангийн 2026 оны төсвийн тухай, Нийгмийн даатгалын сангийн 2026 оны төсвийн тухай, Эрүүл мэндийн даатгалын сангийн 2026 оны төсвийн тухай хуулийн төслийн нэг дахь хэлэлцүүлэг Улсын их хурлын чуулганы 2025 оны 9-р сарын 15, 18, 19, 24-ний өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж, хоёр дахь хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн болон бусад байнгын ороодод шилжүүлсэн. Монгол Улсын их хурлын хянан шалгалтын тухай хуулийн 23 дугаар зүйлд Улсын их хурл төсвийн төслийн 1, 2 дахь хэлэлцүүлгийн үед олон нийтийн хэлэлцүүлэг хийж болно гэж заасан дагуу төсвийн байнгын хорооноос уул уурхайн бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлэх боломж эрсдэл боловсролын салбарын 2026 оны төсөв, улсын төсвийн хөрөнгөөр санхүүжүүлэх хөрөнгө оруулалтын төслүүд, төсвийн орлого бүрдүүлэлт, эрүүл мэнд нийгэм хамгааллын 2026 оны төсөв, соёл спорт, аялал жуулчлал, залуучуудын салбарын 2026 оны төсөв гэсэн 6 сэдвийн хүрээнд олон нийтийн хэлэлцүүлэг зохион байгуулсан. Дээр хэлэлцүүлэгт иргэд, иргэний нийгмийн байгууллага, төсвийн ерөнхий тогтвортой байдлын зүйл, үндэсний аудитын газар, сангийн яам, төсвийн ерөнхийлөн захирагч нар төрийн бус байгууллагаас давхардсан тоогоор 394, захимаар 17 төлөөлөл оролцсон бөгөөд хэлэлцүүлгийн зарыг Улсын их хурлын албан ёсны веб хуудас парламент цэг мн дээр цахим хуудас парламент цэг мн хаягууд байршуулж олон нийтийн оролцоог ханган ажилласан. Хэлэлцүүлэгт оролцогчдоос эрүүл мэнд боловсролын салбарын гүйцэтгэл суурилсан санхүүжилтийн шинэчлэлийг эрчимжүүлэх, багш эмчийн цалин ахмад насны тэтгэврийн хэмжээг инфляцтай уялдуулан нэмэгдүүлэх, хөрөнгө оруулалтын төлөлтийн урт хугацааны хөгжлийн бодлогын зорилттой уялдуулах, гадаадын зээл тусламжийн ашиглалт, түүний үр дүн үнэлж өрийн тогтвортой байдлыг хангах бодлогыг хэрэгжүүлэх, татварын шинэчлэлээр иргэд аж ахуйн нэгжүүдийн татварын дэмжлэгийг оновчтой болгож өрхийн орлогыг дэмжихэд чиглэсэн төсвийн бодлогыг хэрэгжүүлэх нь зүйтэй гэсэн саналууд гаргасан. За, аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны танилцуулгын талаар аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны хуралдаанаар Улсын их хурлын гишүүн Анар Монгол Улсын 2026 оны төсвийн тухай хуулийн төслийн хөтөлбөрийн зорилт хүрэх үр дүнгийн шалгуур үзүүлэлт тусгагдсан баталгаа хамгаалахын сайдын 2026 оны хэрэгжүүлэх хөтөлбөрийн зорилт хүрэх үр дүнгийн шалгуур үзүүлэлт төсвийн тухай хууль хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн холбогдох зохицуулалтад нийцэхгүй байгааг анхаарах нууцад хамаарах төсөл хөтөлбөрөөс бусад нийгмийн шинж чанартай арга хэмжээний задаргааг төсөлд тусгах шаардлагатай талаар. Мөн Улсын их хурлын гишүүн Наранбаатар Мөнхбат нар орон нутагт дахь зэвсэгт хүчний анги салбаруудад тусгай сургалт бэлтгэлийн төвийн барилгын засвар болон албан хаагчдын амьдрах нөхцөлийг сайжруулах хөрөнгийн төсвийн төсөлд тусгасан эсэх улсын төсвөөс санхүүжилт авдаггүй аймаг сумд хөрөнгө мөнгөний хүрэлцээгүй байдал үүсэж байгаа талаар зохицуулах. Дээрх хуралдаанд Улсын их хурлын гишүүн Эрдэнэболд дэлхийн нийтийн тогтворгүй нөхцөл байдлаас үүдэн баталгаа хамгаалах салбар үндэсний сөрөн тэсвэрлэх чадахуйныг нэмэгдүүлэх, хиймэл оюун ухаан, дэвшилтэт технологийг нэвтрүүлэх, гал, ус, зуд зэрэг байгалийн гамшигын үед баталгаан хамгаалах, онцгой байдлын салбар бэлэн байх, мөн иргэдийн чадавхжуулан сурахад анхаарах, Улсын их хурлын гишүүн Болормаа гадаад харилцааны салбар болон баталгаа хамгаалах салбарын ажиллагчдын цалин хангамж ажиллаж амьдрах нөхцөлийг анхаарах. Улсын их хурлын гишүүн Өөшижир хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээнүүдийн төсөвт өртгүүд нэмэгдэж байгаад анхаарч шалтгааныг тодруулах нь зүйтэй бөгөөд 2026 он төсвийн үр дүнтэй сахиран зарцуулах талаар санал хэлсэн байна. Байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны танилцуулгын талаар. За, Улсын их хурлын гишүүн Батчимэг Идэрбат нар хөдөө аж ахуй байгаль орчны салбарт хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүдэд олгож байгаа зээлийн ашиглалтыг сайжруулах, хүн амын эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг хангах зорилгоор агаар хөрс орчны бохирлыг бууруулах болон цаг агаарын зориудаар нөлөөлөх арга хэмжээний зарлалыг улсын төсөвт тусгаж хэрэгжүүлэх, хөдөө аж ахуйн салбарт үйл ажиллагаа эрхэлдэг аж ахуйн нэгжүүдэд ашиглаж байгаа тоног төхөөрөмжид татварын хөнгөлөлт үзүүлэх, Улсын их хурлын гишүүн Ганбаатар хөдөө аж ахуйн салбарт хэрэгжиж байгаа шинэ хоршоо чинээлэг малчин хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд шаардлагатай хөрөнгийн хэмжээг тодруулж хувийн хэвшлээр хэрэгжүүлэх боломжтой арга хэмжээг улсын төсвөөс тусган санхүүжүүлэх шаардлагагүй гэсэн саналуудыг хэлсэн байна. Төрийн байгууллагын байнгын хорооны танилцуулгын талаар Төрийн байгууллагын байнгын хорооны хуралдаанд Улсын их хурлын гишүүн Алтангэр шинэ хоршоо хөтөлбөрийн үйл ажиллагаа санхүүжилт үр дүнгийн талаар Улсын их хурлын гишүүн Номин Бадамсүрэн нар төсвийн төсөлд тусгасан хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээнүүд нь улсын хөгжлийн төлөвлөгөөтэй нийцэж байгаа эсэх. Улсын их хурлын гишүүн Ариунзаяа гаргасан 2026 оны төсвийн төсөл төрийн албан хаагчдад өндөр насны тэтгэвэр гаргахад олгодог 36 хүртэлх сарын үндсэн цалинтай тэнцэх хэмжээний нэг удаагийн тэтгэмжийг он дамжуулан олгохоор тусгасан холбогдох хуульд нийцэж байгаа эсэх талаар. Улсын их хурлын гишүүн Идэрбат, Саранчулуун, Бадамсүрэн, Болормаа нар төсвийн бодлогын эрчим хүч, боловсрол, эрүүл мэнд, нийгмийн хамгааллын асуудлуудад чиглүүлэх, тухайн жилийн төсвийг улсын их хурлаар хэлэлцэн батлах процессыг шинэчлэх, төрийн албаны шалгалтын агуулгад хүний эрх,. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй холбоотой асуудлыг тусгах, хэрэглэгчийн эрх ашигыг хамгаалах байгууллага үйл ажиллагааг эрчимжүүлэх талаар саналуудыг хэлсэн байна. Хууль зүйн байнгын хорооны танилцуулгын талаар Улсын их хурлын гишүүн Сайнзориг Алтангэрэл Сандагочин Мөнхбаатар Дамдын Сүхбаатар нар иргэдийн амар тайван аюулгүй байдлын төлөө үйл ажиллагааг явуулдаг хууль зүйн салбарын байгууллагуудын төсвийг бусад салбартай адилтхан нийтлэг байдлаар бууруулах нь тохиромжгүй бөгөөд тухайн салбарын байгууллагуудын орон тоо дутуу байгааг анхаарч ажиллах орчин нөхцөлийг сайжруулах шаардлагатай талаар мөн донтолттой тэмцэх урьдчилан сэргийлэх үйл ажиллагааг санхүүжүүлэх төсвийг анхаарах. Эдийн засгийн байнгын хорооны танилцуулгын талаар тус хуралдаанд Улсын их хурлын гишүүн Цэнгүүн засгийн газрын төсөв эдийн засгийн бодлогод боловсруулах шаардлагатай санал тулгамдж байгаа асуудлын тухай бүр холбогдох байнгын хороо Улсын их хурлын гишүүдэд мэдээлдэг байх. Улсын их хурлын гишүүн Шижир төсвийн урсгал зардал сүүлийн жилүүд нэмэгдсэн боловч багш эмч нарын цалин ахмадуудын тэтгэврийг нэмэгдүүлэх чиглэлээр тодорхой арга хэмжээ авахгүй байгаа талаар. Их хурлын гишүүн Очирбат мега төслүүдийг эрчимжүүлэх, эдийн засгийн үр өгөөжийг дээшлүүлэх, дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээг нэмэгдүүлэх, Улсын их хурлын гишүүн Эрдэнэбат боловсрол эрүүл мэндийн салбарын ажилчдын цалин хөлсийг инфляцтай уялдуулах. Улсын их хурлын гишүүн Сэддорж 2026 оны төсөвд говийн бүсийн усжуулах төслийн цехийг эдийн засгийн үндэсэд боловсруулахад шаардлагатай хөрөнгийг нь тусгах нь зүйтэй гэсэн саналууд гаргасан байна. За, өргөдлийн байнгын хорооны танилцуулгын талаар. Өргөдлийн байнгын хорооны хуралдаанд Улсын их хурлын гишүүн Эрдэнэбат төсвийн урсгал зардлыг дотоодын нийт бүтээгдэхүүний 24%-аас хэтрүүлэхгүй байх хязгаарыг өөрчлөн боловсрол эрүүл мэндийн салбарын санхүүжилт ахмадын тэтгэврийг нэмэгдүүлэх боломжтой эсэх талаар. Улсын их хурлын гишүүн Лувсанжанц улсын хөгжлийн төлөвлөгөө болон төсвийн төслийн шалгуур зүйлтэй хооронд уялдахгүй байгааг анхаарах. Улсын их хурлын гишүүн Мөнхтуяа засгийн газраас 2026 оны боловсролын дэмжигт жил болгон зарласан боловч боловсролын сайдын төсвийг нэг их найдваргаар бууруулахаар төсвийн төсөлд тусгасан нь 300 мянган хүүхдийн эрх ашиг зөрчигдөж 16 мянган багш ажилчдын цалин хөлс буурч байгааг анхаарах. Улсын их хурлын гишүүн Рэгдэл 2026 онд хэрэгжиж дуусах хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээний санхүүжилтийг бүрэн тусгах, улсын төсвийн урсгал зардлыг 24-ээр хязгаарласныг нэмэгдүүлэх боломжийг судлах, үндэсний баялагын сангийн тухай хуульд заасны дагуу хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар эдийн засгийн суурь салбаруудыг санхүүжүүлэхэд сангийн яам анхаарч ажиллах нь зүйтэй гэсэн саналуудыг хэлсэн болно. Хүний хөгжил нийгэм бодлогын байнгын хорооны танилцуулгын талаар. Хүний хөгжил нийгэм бодлогын байнгын хорооны хуралдаанд Улсын их хурлын гишүүн Эрдэнэбат ирэх оны төсөвд эрүүл мэндийн салбарын техник тоног төхөөрөмжийн шинэчлэх хөрөнгө оруулалт туссан эсэх талаар. Улсын их хурлын гишүүн Хосбаяр Монгол Улсын засгийн газраас 2026 оныг боловсролыг дэмжих жил болгосонтой холбогдуулан хөдөө орон нутагт шаардлагатай сургууль цэцэрлэгийн барилгын асуудлыг хэрхэн шийдвэрлэх, орон нутагт мэргэжлийн багш дутагдaltaй эсэх талаар асуулт асууж холбогдох хариултыг авсан байна. Улсын их хурлын гишүүн Ганбаатар зөөлөн хүчний бодлого хэрэгжүүлж буй соёл, спорт, аялал жуулчлал, залуучуудын салбарын төсвийг хассан талаар тус салбарын төсвийн бууруулсныг нэмэгдүүлэх боломжтой эсэх. Улсын их хурлын гишүүн Ганхүлэг 2026 онд ахмадуудын эрүүл мэнд, соёл, спорт, насан туршийн боловсролд зориулсан арга хэмжээний зардал болон боловсролыг дэмжих жилийн хүрээнд хийгдэх ажил, хүрэх үр дүн, боловсролын зээлийн сангийн санхүүжилт, зээлийн эргэн төлөлтийн талаар асуулт асууж хариулт авсан байна. За, Улсын их хурлын гишүүн Бат-Жаргал төсвийн зарлагын өсөлтийг хязгаарлаж цалин хөлс тэтгэвэр урсгал зарлалын зарцуулалт болон 80-аас дээш хувийн гүйцэтгэлтэй барилга байгууламжуудыг дуусгах боломжийг судлах, хөрөнгө оруулалтын бодит хэрэгцээ, үлдсэн ажлуудын санхүүжилтийг оновчтой хуваарилах, хувийн хэвшлийн төлбөрийн чадамжийг хамгаалах чиглэлээр зохицуулалт хийх, Улсын их хурлын гишүүн Эрдэнэбат төрийн албан хаагчдын цалин хөлс тэтгэвэр тэтгэмжийн нэмэгдлийг урт болон дунд хугацааны бодлогоор шийдвэрлэх. Улсын их хурлын гишүүн Даваагийн Цогтбаатар 2024 оны засгийн газрын санхүүгийн тайланд аудитын байгууллагаас илрүүлсэн зөрчил, алдаа дутагдлын хариуцлагын асуудлыг тодруулж холбогдох албан тушаалтнууд ямар арга хэмжээ авсан, мөн аудитын дүгнэлтийн хэрэгжил зөвлөмжийн биелэлийг сайжруулах талаар Улсын их хурлын гишүүн Мөнхсоюл төсвийн шинэчлэлийг хийх шаардлагатайг онцлон ирэх онд төрийн албан хаагч, ялангуяа багш нарын цалинг нэмэхэд шаардлагатай хөрөнгийг төсөвд нэмж тусгах боломжийн талаар асууж хариулт авсан болно. Улсын их хурлын эрхэм гишүүд ээ, Монгол Улсын 2026 оны төсвийн тухай, Үндэсний баялагын сангийн 2026 оны төсвийн тухай, Нийгмийн даатгалын сангийн 2026 оны төсвийн тухай, Эрүүл мэндийн даатгалын сангийн 2026 оны төсвийн тухай хуулийн төслийн хоёр дахь хэлэлцүүлгийг хийсэн талаарх төсвийн байнгын хорооны танилцуулга хэлэлцэн шийдвэрлэх бичихийг та бүхэнд хүсэж байна.